За, хилдэ үү. Авдаг даа хайг. Нара. Яс сахарт. Ээ. Айхтар шигдчихэ. Ингэтлээ шигдсэн адууч гардгүй юм да. Хазар тохомтой хайчихч. Хөөх, эзэн гаргаж дийлээгүй бол та. Ямар явган заяатай нэгдэг байна. Газар цогцсон ганц муу атсагч яама хөвтнэ зүгээр. Харин алдан ноёндоо хэдэн адууганд тусгач хаагаад. Амзаг дүүрэн буцхаа утсан дээр байхаах мэд. Хайр мэр. Ингээд орхивол. Өргөтөнд. Та хоёр март. Энэ морины хиймэр нь мэдгий.